Эрдэнэсийн сангаас мессеж ирсэн байна. Хүлээн авна уу? Далай ширгэж чулуу суурих хэмээн бид цаг мөчийг төсөөлдөг байсан юм. Бид чулуун сэлбэр хийж түүхэн үйл явдлуудыг тэн цагийн хурдээр уламжлахыг хүсдэг. Эртний Шиан хотын урд хэрмэнд Зүүн хаан улсын үеэс хойших хэдэн мянган чулуун сэлбэрийг хадгалж байна. Чулуун сэлбэр нэг бүр нь цаг хугацаа түүхийн хаалга ажээ. Хятад хэлний хэмнэл үгсийн санд Христ Библийн ертөнцийг бүтээсэн тухай думаг байдаг. Үүнд дурдж буй Аллах Арахах бол ертөнцийн эзэн юм. Нийтийн тооллын 781 оны 2 дугаар сарын 4-нд мөргөл үйлдэх үеэр нийслэл Чангааны Инин Фан Хятадын төхөндөх Христийн анхны сүм Даачин Хийдийн хашаанд чулуун хөшөө босгочээ. Сэлбэрийн дээд хэсэгт Хятадын уламжлалт лүүгийн дүрс хооронд Христийн шашны загалмайг сийлсэн байдаг. Сарана цэцэг үүлэн хээг хоёр талаар нугалзруулан загалмайн дор Хятадын уламжлалт хичээнгүй тэгээр Даачин улсын жин шашин уламжулж дэлгэрсэн тухай Хятадын сэлбэр хэмээн бичжээ. Жин шашин нийтийн тооллын 5 дугаар зуунд эртний Христийн шашнаас салбарлаж гарсан Нестораанууд Зүүн Ромын эзэнт гүрнээс гаралтай. Хантан улсын эртний сургуульчид Дорнын энэ эзэнт гүрнийг Даачин улс гэж нэрлэдэг. Жин шашны сэлбэрийн бүхэл бүтэн бичээст 1780 ханд бий. Уламжлалт хичээнгүй тэгээр бичиж, уран бичлэгийн нийтлэг загвараар урлсан юм. Мөн 21 мөр сири бичиг байдаг. Бичээсний эхэнд ертөнцийн эзнийг магтан дуулж, шашин сургаалыг сурталчлан, тан улсын үед 146 жил уламжлагдсан Чин шашны түүхийг тэмдэглэжээ. Нийтийн тооллын 635 онд их төвчмөл Фан Шуанлин тан улсын Тайзун хааны зарлигаар Чангаан хотын баруун дүүрэгт очиж, Персээс ирсэн Жин шашныг дэлгүрүүлэгч Сирийн олов хүнийг угтан авчээ. Тан улсын уудам орон зай дэлхийн олон соёлыг агуулж байсан юм. Уугул бомбын шашин, мөн гаднаас ирсэн буддын шашин, исламын шашин зураст, Менихийн шашны адил Жин шашин тан улсын үеийн амьдралыг өөр өнгөр төрслөх болжээ. Олонхан нарын хүмүүс эзэн хааны номын өргөөнд Библийг орчуулахыг зөвшөөрсөн бол Дорнын тан улсад анх ирсэн Христийн шашны урцхол будлагүй шин нэрэдэлтэй болжээ. Жин гэдэг ханз бол гэрэлгэгээ гэсэн утгатай. Хүмүүс түүнийг Жин шашин хэмээн нэрлэв. Бичээсийг бичгийн төшмөл Люшуян бичиж Харбагаасаа Чангаанд амьдарсан Перс хүн Жинжин найруулав. Тан улсын хүмүүсийн сэтгэхэд ойртуулахын тулд тэрээр Хятадын олон үзэл ойлголтыг ашиглажээ. Сонгодог ном захиолоос иш татсан төдийгүй Христийн сүмийг хийд шашин дэлгүрүүлэгчийг лам хувраг гэж нэрлсэн байна. Жин шашны тухай Хятадын сэлбэр нь эртний энэхүү шашны түүхэн ул мөрийг тодорхойлон судлах нандин өвөн хөвд соёл иргэншлийн харилцан солилцоог нотлох түүхийн үүд хаалга болж байна. Жин хэмээ ханзнаас хөгжсөн үеийн тан гүрнийг олж харнам. Дараагийн дугаарт анхаарлаа хандуулна уу?